Нийслэл Улаанбаатар хотод өглөөний 8 цаг 30 минут болсон байна. Бид музейн булангаа хүргэсэн бол үргэлжлүүлээд студид зочинтой ярилцахаар та бүхэнд хүргэх гэж байна. За, тэгэхээр сүүлийн өдрүүдэд бол цахим орчинг ашиглан коронавирусын дэгдэлттэй холбоотой хуурамч мэдээллийг олноор түгээж байгаа учраас Эрүүл мэндийн яамнаас мөн иргэдийг үнэн баттай эх сурвалжтай мэдээлэлд итгэхийг уриалан за мэдэгдэл гаргасан байна. За, үргэлжлүүлэн бидний ярилцах гэж байгаа сэдэв бол коронавирустай холбоотойгоор ер нь аялал жуулчлалыг хэрхэн нөлөөлдөг юм, манай Монголын аялал жуулчлалд одоо ямар байдлаар хүндрэл эрсдэл үүсгэдэг талаар бид бол ярих гэж байна. Ингээд бидний урилгаар студид аялал жуулчлалын холбооны ерөнхийлөгч Гантөмөр ирсэн байна. Өглөөний мэнд хүргэе, сайхан амарсан уу? Сайн байна уу, өглөөний мэнд хүргэе. За, баярлалаа. Тэгэхээр сэтгэлзүй зүйн одоо ямар нэгэн дархлаагүй иргэд бол олон нийтийн сүлжээн дээр тавигдаж байгаа энэ мэдээллийг шууд хүлээн аваад түүндээ итгээд за өнөөдрийн тулгамдсан асуудлыг илүү хүнд түвшинд аваачих гээд байна уу даа гэсэн ийм асуудал яваад байна л да. Тэгэхээр ер нь нийтийг хамарсан ийм мэдээлэл цаашлаад коронавирустай холбоотойгоор аялал жуулчлалын салбарт ер нь яаж нөлөөлдөг юм бэ? Ямар хүндрэлүүдийг авчирч болзошгүй талаар та мэдээлэл өгөх үү? Тий, одоо яг өнөөдөр бол дэлхийн нийт тэр тусмаа манай энэ Ази, Хятад улс, бүгд найрамдах Хятад улсыг болон түүнийг тойрсон улс орнуудад бол нэлээд том эрсдэл сорилт тулгарсан байна л да. Хэд хэдэн удаа бид нар одоо янз бүрийн нэртэй вирусуудад дамжиж ирсэн те. 2003 он бол SARS гэдэг нэртэй. Тэгээ энэ бол бас нэлээд хүчтэй нөлөөлж исэн. Өнөөдөр энэ бол бас нэлээд айхтар хүнд тэгээд бас дийлдэшгүй тийм өвчин вирус байна гэж одоо мэргэжлийн хүмүүсүүд ярьж байгаа. Тэгэхээр ер нь бол жишээлбэл би нэг жоохон хальтраад хэлэхэд философт одоо манай бурхны буддийн философт ч тэр Европын философийн эрдэмтэд хүн болон одоо аливаа улс орон айдас хүйдс ямарваа дайн байлдаан ийм зүйлд бий болохын цагт дотоод одоо илэрдэггүй тэр бүр гардаггүй мөн чанаруудаас нь илэрч гардаг гэдэг Германы Хайдеггер гэдэг философч бол тэгж ярьдаг байсан. А бурхны шашинд ч гэсэн оршуулгын газар хийдэг тийм янз бүрийн бясалгал зан үйл. Тэгэхээр айдас хүйдс тодорхойгүй байдалд орохоор тухайн ард түмэнд байгаа далд байж байдаг сайн муу шинж чанаруудын нэг гарч ирж байдаг. Тэгэхээр бид нарт байгаа энэ эрсдэлийн цаана хүмүүсүүд тэвдэж байна, сандарч байна зарим нь тийм ээ. Тэгээ энэ бол улс оронд ер нь энэ ийм үед ер нь яаж ажиллах ёстой юм бэ? Мэдээллийг хэн хаана ямар шугамар тавьж явах ёстой юм баттай. Ард түмэн ямар сахилга бат ямар чиглэлээр ажиллах ёстой юм гэдгийг одоо бид нарт бас сануулсан том сургамжийн нэг болж гин гэж үзэж байгаа. Япон улс бол энэнгүүрээ маш айхтар улс шүү дээ. Дэлхийн улс орнууд энэнгээр нь улс үндэстнийг одоо насанд хүрсэн улс гэж дүгнэдэг. Эсвэл одоо эрх байна уу, хүүхэд шиг байна уу гэдэг ийм дүгнэлтийг хийдэг. Бид эндээс бас харах ёстой. Одоо ямар ч гэсэн өнөөдөр албан ёсоор бол одоо энэ тоо бол янз бүрээр өөрчлөгдөж байгаа тий 7000 гаруй хүмүүс гэж чинь тэгээд 170 гаруй хүн өнгөрсөн байна гэж байна. Азаар бол Монгол улсад яг одоогийн байдлаар бол энэ орж ирээгүй байна, бүртгэгдээгүй байна гэж. Гэхдээ бид нар энэний үр нөлөөг шууд одоо ийм зүйл өнөөдөрт болон хожмоо яаж гарах вэ? Нийгэм эдийн засаг бусад салбаруудад гэдэг агуулгаар нь дүгнж үзэх юм бол хамгийн их эмзэг салбарын нэг нь аялал жуулчлал юм. Өөрөөр аялал жуулчлал өөрөө маш олон хүнийг ажлын байраар бий болгож зөвхөн гаднаас ирж байгаа нэг жуулчин юм уу эсвэл дотооддоо явж байгаа янз бүрийн энэ зорчигч хөдөлгөөн гэдэг энэ агуулгаараа бол нэг жуулчны цаана 15-аас 20 салбарын хүмүүсүүд ажлын байртай болж байдаг. Тэгээд одоо жишээлбэл өнөөдөр яаж яах вэхээр Хятад руу чиглэж байгаа бараг олон улсын бүх онгоцны компаниуд албан ёсоор зогссон байна. Монгол улсын хувьд бол Монголд ирж байгаа жуулчдын тоо 2019 оны байдлаар 590 гаруй мянган жуулчин ирдэг. Энэний дийлэнх нь бүгд найрамдах Хятад ард улсаас. Нөгөө талаас Монголын хүмүүсүүд гадагшаа амралтаараа явахдаа дийлэнхдээ Хятад руу явж байгаа. Маньчжур, Хайнан, Хонконг, Бээжингийн эргэн тойронд тийм ээ. А Монголоос гадагшаа чиглэж байгаа одоо онгоцны ихэнх нь бол бас Хятад руу байгаад байгаа. Хөх хот одоо улирлын чанартай Эрээн, мөн Бээжин, Гонконг, Гуанчжоу гээд эд нар лүү бол манай одоо үндэсний авиа компаниуд бол нисэж байгаа. Тэр энэ бүгд ингээд зогсоод ирэхийн цагт өнөөдөр тулгарч байгаа асуудлаас гадна Монгол орны эдийн засаг өөрөө улирлын шинж чанартай ингээд давамгайлж бид нар өвөл ерөнхийдөө ийм зун нь гол үйлдвэрлэлүүд явж байдаг. Уул уурхай хувьд ч тэр дагаад аялал жуулчлал ч гэсэн тэр гол экспортоо бий болж байдаг. Энэ жилийн хувьд бид сонгуультай жил байгаа. Нөгөө талаас бол төсвийн алдагдал бол их өндрөөр дандаа батлагддаг. Тийм учраас Монгол улсад юу хэрэгтэй вэ гэхээр экспортын үйлдвэрлэл валют маш их хэрэгтэй байна. Ажлын байр маш их хэрэгтэй байгаа даа. Тэгээ энэний жишээлбэл нэг жишээ нь бол Монгол аялал жуулчлалын салбар. Аялал жуулчлалын салбарт нийтдээ бол. 40 гаруй мянган хүн ажлын байраар хангагдаж байна. За мөн 600 орчим сая 598 сая 600 орчим сая Америк долларын хэмжээний орлогыг Монгол улсад оруулж байгаа. Тэгэхээр хамгийн төвөгтэй асуудлын нэг нь юу вэ гэхээр яг одоо гадаадын жуулчид, Европ хүмүүс Монголыг зорих гэж байгаа, Монгол энэ жил аялъя гэж байгаа хүмүүсүүд одоо сонгосон сонголтоо баталгаажуулж байгаа үе. Тэгээ энэ баталгаажуулалтын үе дээр бол дэлхийн нийтээр янз бүрийн мэдээллүүд явж байгаа. А бидний бас дотоодосоо бичиж байгаа байдлууд янз бүрийн байдлууд ч гэсэн нөлөөлж байгаа. Тэгэхээр асуудлын гол нь юунд вэ? Нэг талаас мэдээллийг нээлттэй шударга тавих хэрэгтэй. Нөгөө талаас бас дэвэргэж юм уу хий одоо хоосон хөөрч бас болохгүй. А энэний одоо зөв балансыг бий болгохдоо ард түмэн бид нар өөрсдөө бас их тийм юм дундуур нь юм үзсэн яг тэр өөрийнхөө ярих зүйлүүд хэрвээ одоогийн байдлаар бол маш их одоо cancel гэж ярьдаг одоо аяллын цуцалгаанууд явагдаж байна. Манай компаниуд бүгдээрээ хэлж байгаа. Одоо 3 4 дугаар сарынх бол cancel дсан одоо цуцалсан байна. Солонгос болон бусад газраас ирдэг. Тэгэхээр дэлхийн хэмжээний жуулчид шууд Монгол гэхээсээ гадна ихэвчлэн дандаа Москва юм Бээжингээр дамжиж Монголд ирж байгаа юм л да. А тэгээд нөгөө талаас одоо Trans-Siberian Express гэх төмөр зам байдаг. Тэгээ энэ төмөр зам бол бас энэ Хятад юм уу Орос талаас ихэвчлэн Хятадтай холбогдож ирдэг. Тэгэхээр бид нар ч гэсэн гадаадад Монголоо сурталчлахдаа энэ Хятад улстай ер нь ихэвчлэн зэрэгцээ ингэж байрладаг. Тэгээд энэ Хятадд гарч байгаа гэдэг ийм зүйл биш. Энэ амьсгалын замаар халддаг энэ зүйл бол өөрөө хил хязгааргүй болгодог юм байна л да. Тийм учраас аялал жуулчлалын салбарын маш их санаа зовж байгаа. Тэгэхээр коронавирус дэгдлээ гарлаа гэсэн энэ мэдээлэл олон нийтэд түгсэний дараа мэдээж гадаадаас Монгол орныг зорж байгаа аялал жуулчдын тоо яаж буурч байгаа ч юм уу эсвэл гадагшаа чиглэсэн хөдөлгөөн хэр байгаа талаар судалгаа тоон баримтал гарч байгаа байх л та. Хэр нөлөөлж байна вэ? Тий, ер нь бол яг одоо аялал жуулчлалын том аналистууд үнэхээр нөлөөлж байна. Хятад гэдэг айл бол яадаг вэ гэхээр дэлхий дээрх аялал жуулчлалын хөдөлгөөнийг одоо бараг хянаж байгаа ийм улс болчихж байгаа. Нийтдээ 160 гаруй сая хүнийг гадагшаа гаргачихж байгаа. Тэгээд 160 гаруй сая хүмүүс гадагшаа гаргахаар чинь энэ чинь ганцхан Хятад биш, Австралийг, Европыг, Америкийг өөрийнхөө илгээж байгаа жуулч нар хянаад байгаа байхгүй. 280 гаруй сая Америк долларын одоо юу бараа худалдан авалт жуулчид нь хийж байна. Дэлхийн нийтийн энэ эргэлтийн 14%-ийг нь зөвхөн Хятадын жуулчдаар дамжиж явагдаж байгаа. Тийм учраас бараг бүх улс орнууд энийг хангаарч байгаа. Тэгээ Хятадын бүх компаниудыг одоо зогсооцсон байгаа шүү дээ. Бүгдийг зогсооцсон, бүх үзүүр үйлчилгээнүүдийг зогсооцсон, бүх онгоцуудыг ингээд хаачихсан байгаа. Тэгээд одоо бол аялал жуулчлалын даатгалын компаниуд дээр дарамт ихэрж байна л та. Одоо ерөөсөө бид нар одоо энэ цуцалгаануудыг яах юм бэ гэдэг. Тэгээд яг Travel Insurance гэдэг компани гол одоо аялал жуулчлалын даатгалыг хариуцдаг компаниудын бодлого юу нөхөр 12 сарын 25 тэр Вуханд одоо жишээлбэл албан ёсны дэглэм тогтоохоос өмнө аяллаа баталгаажуулсан хаашаа гадагшаа ч бай, Хятадд ч бай ирэх баталгаажуулсан хүмүүсүүдийн аяллын даатгалыг бол зохицуулж өгч байгаа юм байна. А тэрнээс хойшхийг нь бол энэ бол тийм байхгүй гэдэг зүйл. Тэгэхээр би энийг дашрамд хэлэхэд Монголд одоо аялал жуулчлалын үйл ажиллагаа явуулж байгаа үйлчилгээний салбарын хүмүүсүүд. Энэ чинь ганцхан аялал жуулчлал биш, онгоцны тээвэр байна, хоол унд, ресторан байна, бааз байна, зочид буудал байна, бүхэлдээ ингээ хамрагдчихж байгаа байхгүй. Тэгэхээр эднэр бол маш нарийн даатгалыг хийх хэрэгтэй. Тэгээд тэр даатгалын компани зөвлөхүүд бол хэлж байгаа бүх төрлийн одоо нөхцлөөс хамаарсан даатгал гэдгийг сонгож явах хэрэгтэй. Компани хариуцлагын даатгал, credibility insurance хариуцлагын даатгалыг сонгох хэрэгтэй. Тэгэхгүй бол нөгөө хямдаа бодоод арай өөр даатгалуудыг бас сонгодог. Хүн нь ч тэр компанид ч тэр. А хоёрдугаарт бол бид нар яах вэ гэхээр энэ давагдашгүй хүчин зүйл гэдгийг хамтран ажилладаг компаниудтайгаа манай Монголын компаниуд яаж хийх вэ гэдэг зүйлүүд маш сайн хийхгүй бол бид энд баахан захиалга үйл ажиллагаанууд хийгээд бас анхаардаг. Тэгээ яг хуу ерөнхийдөө бол 3 сар гэхэд одоо ингээд вакцин шинээр бүтээчвэл гайгүй болох болов уу гэж бодож байгаа. Гэхдээ гадаадын хүн ялангуяа барууны жуулчид бол өдийд бол шийдлээ гаргадаг. Бид нар шиг тулгаж бол хийдэггүй. Азийн ихэвчлэн тулгадаг л да. Тэгэхээр ийм зүйлүүдийг бол бид нар маш их сайн анхаарч тэгээ энэний цаана олон хүчин зүйлүүдийг тооцон бодож явах хэрэгтэй юм а гэж харж байгаа. За танд маш их баярлалаа. Цаг үеийн асуудлаар студид бидний урилгыг авч ирж ярилцсан цаашдынх нь ажилд амжилт хүсье. За баярлалаа.